сайн байцгаана уу? Өнөөдөр найз Батуугийнхаа хамтаар амар нөхөн сэргийг төвдөр ирсэн байна. Тэгээ Батуугийнхаар энэ нөхөн сэргийг төв рүү орж бас имчилгээ, үйлчилгээ юмнуудын одоо сонирхын мэдээллийг бас авъя гэж бодчих. За ингэж бодчих. Сайн байна уу? За бид түр амар төөр үснэ гэж мэдээлэл сонирхаж байж л да. Тэ. Энтэй уулзсан байна. Манай мэдээллийг хойд дөрөв чигээрээ ороод имчтэй уулзчих. Энэ хандлагад үзвэл танай А имчтэй уулзвал имчээс мэдээлэл өгч байгаа тэ. Саман уу чи? За ажилласан сайн уу? За амар төвийн үйл ажиллагааны тухайс мэдээллийг аваад энэ төв яаж үйлчлэдэг, ямар имчилгээ хийдэг тухайс мэдээлэл сонирхаж байгаа. Тэгэхээр имч бид хоёрт мэдээлэл буюу төвөө танилцуул. За тэгээд яг хоёрт эндгээ танилцуул. За имчилгээний хэсгэр үе хаа одоо тий. За энэ хэзээ байгуулагдсан төв юм бэ юм чи? За ерөнхийдөө бол Phoenix нь бол Монголд орж ирж байгаа болж байгаа. Жил 8 сар хугацаа. За манай нөхөн сэргийг төв бол байгуулагдаад 2 сар болж байна. За энэ ерөнхийдөө манай имчилгээний хэсэг байгаа. Үйлчлэгээ нэг хэсэг. За энэ дээр яригдах халдваргүй шүлгийн хэсэг. За ингээ үйлчлэгээ хэсэг маань ингээл та. За ингээд үйлчлэгчтэй яг хэвтэн имжтүүлэх хэсэг маань анхаатай байрлаж байгаа. Яг ямар ямар чиглэлээр имжлэгээ хийж байна? Манайх Францын нано технологи Phoenix аппаратаа. Аа тэгээд ерөнхийдөө 10 гаруй төрлийн өвчин төхөн сэргээх имжлэг хийж байгаа. За ерөнхийдөө Phoenix нь болохоор 100% нано технологиор бүтээгдсэн. Аа хүний биеийн эд хэсгийг сэргээх, аа тэгээд булчин суллах, чангалах гэсэн үндсэн үйлчилгээтэй. Үндсэн үйлчилгээ. Тий. За Батуг ямар үйлсгээ сонирхож байна? Миний хувьд болохоор одоо энэ мөр жоох юу болчиход байгаа байхгүй юу? Тэгээ танах нөгөө тасал хийж байгаа гэмтсэн ч юм уу тиймэрхүү юм дээр бас зөвлөгөө өгдөг, дээрээс нь бас имчилдэг гэдэг юм байхгүй юу? Тий. Манайх нөгөө нэг булчин суллах, чангалах үйлчилгээгээрээ спортын гэмтэл булчин дагагдах, шүрмэс хавчуулагдах гэсэн хүчнүүдэд бас төсөл хэрэгтэй хийж 100% имчилж байгаа. Энэ аппарат нь ямар ямар өвчтөд хүмүүс танад хандвал зүгээрээ. За ерөнхийдөө хүний багаасцгийн ороолын булчин чангалах үндсэн үйлчилгээ тий. А энэ болохоор эмэгтэйчүүдийн багаасцгийн хөндөлт болохоор хүтгэ болон умаа, умаан дамир хөтнөл чулуун гис гэсэн давс гэсэн хэрэгт тогтдог байхгүй юу. За эрэгтэйч гэсэн мөн адил нэг төрүүлж хаа шулуун гэдэс наа тэгээд давс гэсэн хэрэгт тогтдог. А эдгэрийн маань булчин суласнаас болоод үйл ажиллагаа алдагдаад ирэхээр хүний бид ямар нэгэн эмгэг илэрдэг. За ерөнхийдөө ихэнхдээ шээс татгаарал эмэгтэйчүүдэд айгүй их зөвхөн тохиолдож байгаа. А эхтэйчүүд гэх юм бол нөгөө шамбрам төрүүлж байгаа үрсэл шээс хаагдах хүчнүүд маань ихээр зөвхөлж имжлэгдэж байгаа. Одоо энэ жишээл над дээр нэг тийм жижиг юм байна л да. Тэр юу гэхэлэр ингээд удаан маш удаан ингээд компьютер ярд суух ч гэдэг юм уу тий. Сулаа удаан байх ингээд энэ зүйл ер нь бол баг ихэнх хүмүүс илрээд байгаа шээ. Нуруу нуур чинь чангаад нөхөшөх тий. Ийм зүйл байгаа даа. Тэгэхээр энийг бол одоо яг жинк энд имжлэгдэж байна шээ. Манайх нэг одоо нэг ихэнхдээ нэг суугаа ажилтай хүмүүсийн хуян хөөрөх тэгээд бас нөгөө ажлын ачаалалаас болоод нуруу ингээ өвддөг хүмүүс байдаг шүү дээ. Хөдөлгөөд аюул хязгаарлагдсан. Ийм хүмүүс болохоор манайх нано технологийн аппараттайгаа наалтын имчилгээ буюу хавсарсан иллэг массажтай имчилгээ бас үйл ажиллагаанд нэвтрүүлж хэрэгжүүлж байгаа. За ингээд эрт камаа имчилгээ хийж гин. За ямар байна? Яаж гин? Гоё л юм шүү дээ. Зүгээр л ингэж бодлоо. Өнөөдөр анжиг ярьцгаа. Зүгээр ажлынхаа чөлөөтэй өдөрт орж ирэх 20 минут ч юм уу те. Эдсиг сэргийх юм бол одоо имчилгээ хийх юм бол нөгөө нэг солидал нэг жоо нозороол залхуурал нэг тим болдог шүү дээ. Тэр зүйл байхгүй бол юм уусаад л да. Орчин. Тэгээ одоо ингээд хамаг гоё би ингээд гоё байна. Имчилгээ бол таалагч гоё. Wait a minute.